Төрөний мэдээллийн энэ алдагдал дээр бол би одоо булармаг шүнтэй санал нэг байгаа. Тэгээ нэг асуулт байна. За бид эрэх 4 жилд алдагдалгүй төсөвтэй одоо ингэ явлаа гэхэд хамтарсан засгийн газар маань мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлэх боломж бий юу? Бид нар амлсан амлалтандаа хүрч чадах уу? Том төслүүдэд хэрэгжүүлж чадах уу? За нэг. Уг нь бол бид нар зардлыг хамгийн бага зардлаар аливаа ажлыг хийх биш, хамгийн оновчтой үр ашигтай зардлаар л хийх хэрэгтэй. Тэгээ өнгөрсөн жилийн төсвийн өсөлтөөс энэ жилийн төсвийн өсөлт тэдэн их найдаар хэтэрлээ гэж харьцуулахдаа эхлээд ажлуудаа бас харьцуулмаар байна. Энэ төсвөр өнгөрсөн хугацаанд юу хийж ирсэн? Энэ жил энэ төсвөр юу хийх гэж байна? Тэгээ ажлаасаа хамаарч, объемоосоо хамаарч төсөвт өртөг өөрчлөх төстэй гэдэг ойлголтыг бас хаа хана авч ажилламаар байгаа маа. За, сая одоо яригцсан асуудлууд дээр за гандмар сайд төрийн өмчт компаниудын хувьчлал менежментийн асуудал дээр бас тодорхой хариултыг өглөө. Ер нь энэ төрийн өмчт компаниудыг хувьчлах, за олон нийтийн оролцоо хяналттай болгох, үр ашигын нэмэгдүүлэх, цөөлөх, тоог цөөлөх гэдэг зарчмын байр суурин дээр би санал нэг байдаг. Гэхдээ өнөөдөр энийг хэрэгжүүлэх механизм бүрдсэн үгүй юу гэдгийг бид нар харах хэрэгтэй. Хамгийн наад захын жишээ Эрдэнэ төлбөрийн асуудлыг л бид нар харах хэрэгтэй. 49% аваачаад бид нар чинь худалдаа зарцсан тэрнийхэн асуудлыг өнөөдөр хүртэл шийдэж чадаагүй л явж байгаа юм шиг байна. Энэ 49% шийдэгүү байхад 10% олон нийтийн оролцоотой болгоно гэж хэзээч байхгүй. Өнөөдөр Эрдэнэ төлбөр үүнээс үүссэн алдагдсан боломжийнхаа өртгийг нөхөж чадаагүй ч явж байгаа. Үр авлагаа дуусгаагүй л явж байгаа. Тийм учраас энэ ашигтай байгаа хоёр компани, за үндсэндээ одоо ногд ашигын бараг 98% нь 2-3 компанид орулж байгаа шүү дээ. Эрдэнэс тавтан толгой, Эрдэнэ төлтөр. Тэгэхээр энэ алдагдaltaй байгаа компаниудынхаа асуудлыг яах юм гэдгийг төрүүлж шийдчихэж, дараа нь энэ одоо асуудал хууль шүүхийн асуудалтай байгаа юмнуудаа зэгцэлжээж бид нар энэ дээр нэгдсэн ойлголттой байхгүй бол бас болохгүй хаа гэж ингэж бодож байна. Тэгээ би танд талархаж байна. Эрдэнэ төлтөр дээр ажиллаад бас хиймэл оюун ухааныг худалдаа авах ажиллагаанд нэвтрүүлж байгаа энэ ажлыг бас Монгол улсынхаа хэмжээнд төрийн өмчт компаниудад хэрэгжүүлэх ёстой гэдэг санаачлалыг би бүрэн дэмжиж байна. Энэ ажлыг 2021 онд эхлүүлсэн юм байна. Анхны судалгаа тооцоо хийх ажлын хэсэг 21 онд байгуулагдаад ажилласан. Манай энэ Эрдэнэ төлтөрийн уурхачд инженерүүд, энэ IT-нар маш олон одоо төсөл хөтөлбөрүүдийг судалж үзэж, энийг өөрсдийн хүчээр хийж байгаа. Бас хөрөнгө оруулалт санхүүжилт хэрэгтэй гэдэг дээр дэмжиж байгаад баярлж байна. Энэ ажлыг анханаас нь бас учрал сайд, захим харилцаа холбооны одоо яам байхдаа, яамны сайд байхдаа бас их сайн дэмжсэн. Энийг бол бид нар цаашдаа нэвтрүүлээд явах ёстой. Эндээс бид нар тодорхой төсвийн зарлах хэмэлтийг гаргана. Энийг бол би одоо төсөвтэй холбоотой хилцүүлэг дээр бас хэлье гэж бодож байна. За, таны ярьсан асуудал дээр би нэг зүйлийг бас сайн ойлгосонгүй. Магадгүй буруу ойлгосон байж магадгүй уучлаарай сая та. Өгөөд сайжруулах менежерийг засгийн газар бүх төрийн өмчт компаниудад тавина гэдээ ярьчихлаа. Энэ одоо уул нь бол өгөөд сайжруулах компани үр ашигыг нэмэгдүүлэх гүйцэтгэх удирдлагын үүрэг багчаа гэж би ойлгож байна. Компаниуд үр ашиггүй өгөөжгүй байвал гүйцэтгэх захирлын удирдлагын багтай асуудлыг ярина. А хин нэгэн засгийн газраас томилогдож очиод үйлдвэрийн газрын үр ашиг өгөөж нэмэгдэнэ гэж бол байхгүй л те. Бид нар чинь дүрийн эмэлтийн хуулиа бариад бүгдийг нь орлогчгүй болгоцсон шүү дээ. Тийм учраас би энд бол нэг л зүйлийг та бүхнээсээ эрхэм сайд дарга нараас хүсмээр байна. Хэдий засаг хамтраад улс төрийн бодлогын хувьд хамтраад явж байгаа ч гэлээсэн мэрэгжлийн салбар, мэрэгжлийн хүмүүс ажиллаж байгаа салбараа бага улс төржүүлэрээ гэж хүсмээр байна. За, баярлалаа. За, тэргүүн шатар сайд, ган төмөр сайд хариулъя. Тэг, одоо манай их хурлын гишүүд бас дахиад одоо хоёр үзүүртэй юм ярьж байгаа. Төрөөмчт компаниудын бүтээмжийг нэмэгдүүл гэж шаардаж байгаа. Бид нар бүтээмж нэмэгдүүлэх менежер томилно гэхээр наадч чинь болохгүй улс төрж гэж байна гэж. Тэгэхээр бид бол бүтээмж хяналт хоёрыг хоёулангийн хийхээр засгийн газар шийдвэрээ гаргацгаа. Төрөөмчт компаниуд дээрээ бид нар бүтээмжийн менежер томилно, хяналтын менежер томилно. Тэхээс өөр аргагүй. Ер нь бол Монгол улс өнөөдөр хүртэл хэтэрхий улс төржиж хүний нөөцөө хоёр угаасан. Аль ялсан бүгдийг эзэлж авдаг, нөгөө намынхаа гишүүн буюу дэмжигчдийг бүгдийн гадналд орхидог. Энэ бол цөөхөн монголчуудын хувьд хүний нөөц дээр хийсэн хамгийн том алдаа. Энэ алдааг та бүхэн цаашаагаа үргэлжлүүлэе гэсэн бодол тээгээд ах юм бол Монгол хөгжихгүй. Хамгийн чадалтай хүмүүсийг бид нар Монголын энэ
одоо хамгийн сайн компани, хамгийн сайн бизнес дээр ажиллах сурмаар байгаа. Жишээлбэл одоо ингээ хоёр талтай хоёр тайлбар өнөөдөр явмааргүй байна. Эрдэнтийн 49%-ийг бид хин нэгэн зараагүй. Орсуудын эзэмшижсэн 49%-ийг Монгол улс худалдаж авсан. Авсан эзний тухай маргаан байгаа. Төр авна гэдэг шийдвэр гарцсан. Энэ бол эцсийн шийдвэр. Энийг ажил хэрэг болгох тухай л асуудлыг та хөндөж байгаа гэж би ойлгож байна. Тийм учраас болов хэдүүлээ ингээд нэг урагшаа хараад явахгүй болов эргэж хулгаад авах юм бол бид нар урагшаа явахд их хүндэрнэ. Нөгөө талаар эдийн засгийн өсөлт буюу засгийн газрын мөрийн хөтөлбөрийг бид нар бүрэн дүүрэн хэрэгжүүлэхийн тулд ажиллана. Би бол итгэлтэй байна. Бид нэг хүнд оногдох дотоодын нийт бүтээгдэхүүнийг 10 сая долларт хүргэх зорилттой. Энэ зорилтыг биелүүлэхэд 70% нь хувийн хөвчлийн хүчийг бүрэн дайчлах ёстой. Хувийн хөвчлөө бид нар дайчлахын тулд бизнесийн орчныг эрүүл саруул болгох хэрэгтэй. Тэнд гомдол санал байдаггүй байх ёстой. Тэднийг мөшгөж одоо мөргөдгөө байх хэрэгтэй. Энэ тухайд энэ бизнесийн орчин хэрхэн сайжруулах вэ гэдэг дээр асар том одоо ажлуудыг хэдүүлээ ойрын үед хийнэ. Бидэнд хугацаа байгаа гэж бодож байна. Бид бол цагаан сар гэхэд ямар ч байсан Монголын бизнесийн орчин сэргэж байгаа тухай мэдээллүүдийг гаргадаг болно. Тэр тухай хуулиудыг ярьдаг болно. Тийм учраас бол ер нь энэ парламентийн том зорилго бол хувийн хөвчлийн орон зайг нэмэгдүүлэх, эдийн засгийг эрчимжүүлэх, эдийн засгийн орчныг сайжруулах гэдэг дээр эргэлцэхгүй хөдөлнө гэж ингэж одоо 25 оны хөвчлийн төлөвлөгөөнд ч байна. Энэ дээрээ бол хэдүүлээ хатуу алхъя. Төсөв бол бүгдийг шийдэхгүй. А нөгөө талаар төсвөөр зарим зүйлийг шийдэх гэж оролцсон. Засгийн газар одоо жишээлбэл 26 27 оныг алдагдалгүй байхаар төсөөллийг оруулж байгаа болохоос биш. А төсвийн хүрээгээ бол 26 онд ямар байх вэ гэдгийг хэдүүлээ одоо үлдэж байгаа бид оруулж ирэхэд. За энэ тийм төрийн компаниудын нэгдүгээр үр ашигийг сайжруулах, за хоёрдугаар ер нь төр шаардлагагүй аж ахуй бизнесийн үйл ажиллагаа явуулдаггүй байх гэдэг нэг юм хоёр ойлголт зэрэг явуулахгүй байна. Энэ дотор одоо жишээлбэл хэд хэдэн томоохон төрийн өмчт үйлдвэрийн газрыг харахад иргэдэд аж ахуй үйлчилгээний ажил маш ихтэй. Амралтын газар, сувллийн газар, спорт зал гэх одоо яг ийм зэргийн үйлчилгээг ихний ээлжинд одоо байхгүй болох ажлыг хийх нь бол хамгийн зохимжтой болов уу гэд засгийн газрын 2022 оны 342 дугаар тогтоол гарсан байдаг. Жишээ нь одоо аймаг нийслэл дүүрэг бүгд иргэдэд амралтын газруудтай байх гэж байна. Үсчин гоо сайхнаас бараг бүстний л ажилуулж байгаа шиг байна. Тэгэхээр ихний ээлжинд ер нь үе шаттайгаар энийг бууруулах дээр бас энэ гишүүдийн хэлж байгаа санааг хоёр үе шаттай авч явахгүй бол ерөөсөө төрийн өмчийн компаниудыг татан буулгах юм байна зармийг нь. А зарим нь бол оршин тогтнох юм байна гэх ерөнхий байдлаар хандаа явуудахаар үр дүн хангалттай гарч ирэхгүй байгаа шүү. Энэ дээр бас давхар анхаарч хан зүйтэй байх гэж бодож байна. За дорд сүрэнгийн үүрийн төвийг шин тодруулж суй. За ер нь бол төсвийн доктортой одоо бодлого бид нар чухал л да. Төсвийн доктортой байдлын тухай хуулийг айлуулах бага өөрчилж энэ чинь бол төсвийн үед бидний үндсэн хууль шүү дээ. Төсвийн хүрээний мэдэгдлийг тухайн жилийн төсөв дагаж өөрчлөлөөвөл бид доктортой бодлого удаан хугацаанд хадгалж чадахгүй л дээ. Тийм учраас л бид нар бас энэ дараа дараагийнхаа жилийн төсвүүдийг хараачаа л гэж алдагдлыг. Тантай би санал нэгдэж байна. Төрийн эмчит компанийг улс төржүүлэхгүй байх ёстой гэдэгтээ санал нэгдэж байна. За улс төржүүлсэн гэдэг нөхцөл байдалтай бол өнгөрсөн 8 жилийн хугацаанд Эрдэнэ түлдүүр харин улс төрөөс ангид явсан. Ангид явах боломжийг энэ үе үеийн засгийн газар парламент нь олгож явсан. Таас судалгааг наад үзчих хэрэгтэй. Энэ хугацаанд улс төрийн шалтгаанаар хичнээн юмс одоо халагдаж солигдсон байна гэдгийг хэснэг судалгаад үзчих хэрэгтэй. 49% одоо хувьд бол тийм ээ нэг тухайн За жүдгийн баярмаа гэж асуулт суй.